Үгүй. Үгүй. Аа, shit. Hi. Аа. Яагаад инээгээд байгаа? Hi, Ану, юу байна? Аа, байна. Өөр чин крашладаг хүн байна. За, өөрийгөө танилцуулаач. За, намайг Тэргэлт гэдэг технологийн салбарын тийм залуу байна. Бас бүжигчин. Сайн байна уу? Намайг Ану гэдэг. За, одоо 20 настай зурдаг. Сайн байцгаана уу? Намайг Соёлом гэдэг. МУИС-ийн 3 дугаар курс, одоо хятад хэл шинжлэлээр сурдаг. Hi, намайг РК гэдэг, хувийн компанид ажилладаг тийм залуу байна. Мига товч нэр, бүтэн нэр нь орж байгаа. Чамд одоогоор сайн хүн байгаа юу? Yes, байгаа. Байгаа. Сайн хүн бол байгаа. Yes, хэд байгаа? Хэд хэд байгаа? Байгаа. Краш гэж чиний бодлоор хэн бэ? За, миний бодлоор таалагдж байгаа хүн юм болов уу? Чамайг нөгөө таних танихгүй нэг хамаа байхгүй. Тэр хүний ямар нэгэн тийм үнэ цэн ингээд чам таалагддаг. Чиний ямар нэгэнтэй тохирдог ч юм. Аймар сайн, гэхдээ бас хүрч чаддаггүй хүн юм болов уу? Хэт хурдан ойртож чадахгүй. Гэхдээ бас ингээд алсын зайнаас аймар битүүхэн хайрлаад байдаг хүн юм болов уу? Миний бодлоор өөр эрхгүй татагддаг хүнийг хэлэх юм болов уу? Аа, краш сайн хүн гэж хоёулаа өөр юм шиг санагддаг. Краш гэхээр нөгөө нэг аймар богинохон хугацаанд зүгээр ингээ хальт хараал ингээл өнгөрчдөг тий. Тэгэнгүүт сайн хүн гэвэл арай өөр нэг тийм удаан сайн болсон ч юм уу тий. Нэг тиймэрхүү ялгаатай. Тийм учраас сайн хүн гэж хэлбэл аймар дажгүй санагддаг. Краш гэхээр нэг аймар хуурамч юм шиг тий, нэг фейк юм шиг нэг тиймэрхүү санагддаг. Тийм учраас сайн хүн гэж хэлэх гоё. Надад vibe нийлдэг. Тэгээд миний cool гэж боддог хүн гэх юм уу? Одоогийн крашаар дүрсэлбэл чамд юу нь таалагддаг вэ? За, манай краш аймар дайчин охин байгаа. Гэхдээ ингээд нэг юм ил ингээд аймар дайчин юм шиг те. Гэхдээ цаанаа яг ингээд жоохон охин байгаа юм шиг. Жилийн өмнө, жил гарангийн өмнө анх танилцж байсан. Тэгээд нэг удаа гадуур хамт яваад, тэгээд тэр үед нөгөө нэг миний бодож байснаас ингээд шал ондоо хүн байсан уулзахад тэрэнд нь ингээд татагдаал гэх юм уу, баг багаар ингээд гоё. <laughs> Ер нь л аймар сайн гэж. Айгүй тийм потенциал өндөртэй. Тэгээд тийм нэг cute гэх юм уу, айгүй тийм гоё зан чанартай хүн байдаг байгаа. Өмнө нь ингээд надад сайн байсан байхгүй юу? Яг үнэндээ. Тэгээд би ингээд хаячихсан. Үгүй, хаячихсан. Үгүй, аймар хурдан хаячихсан. Тийм, тоохгүй хэрэгтэй. Тэгээ би аймар ингээ харамсаж байгаа байхгүй юу одоо ингээд. Тэгээд харамсаа, тэгээд ерөнхийдөө бол одоо сайн. Нүд нь аймар татсан гэх юм уу? Тэгэл анх харчаал угаасаа л цаанаасаа татагдсан шүү дээ. Краштайгаа болзвол юу хиймээр вэ? Хамт кино үзмээр байна. Аа, гэхдээ зүгээр л ямар нэгэн цуврал ч юм уу, тэгэл хамт суугаал үнэртэй л байж явмаар байна. Болт Камертоны дуунууд айгүй дуртай. Тэгэхээр энэ 7 хоногт бас дейтэнд явбал айгүй гоё cool цаг өнгөрүүлэх байх аа гэж бодож байна. Тоглолт болох гэж байгаа. Тэ. Аймар хүйтэн болохоос өмнө ууланд гаръя гэж би аймар бодод байгаа шин. Аа, гоё гэрээс ингээ хоол авчирсан тий. Тэгээ ингээ гоё уул өгсөнгөө тэгээ аймар гоё дуртай дуугаа сонсоод шүү жинхэнэ чиллэрэл явъя л гэж бодож байгаа шин. Тэр бол нэг кино үзнэ гээл яриад яваад байгаа юм. Тийм, тэгэл би ингээ араас нь хөөцөлдөөл ингээл. Гоё галерей үзэх хаа. Тэгээ нэг зураг зурж үзмээр санагдаад байгаа. Одоо л өвөл болчих юм чи аяллаар явна гэж бодлоо л та. Одоо гоё уулан болонд очиж алхаж малах сонирхолтой л. За, яг одоо краш руугаа залгаад уулзаад ирэх үү? За, оролдоод үзье те. Наа гэхдээ утас нь бас холбогдохгүй байж магадгүй те. Байна уу? Hi, Ану, юу байна? Hi, хэн билээ? Аа, FK на. Аа, юу. За, ажил нь сайн уу? Ариука. Ажил нь сайн уу? Тэр чи хэн гэсэн бэ? РК. Ямар РК? Эгийн найз. Оо. Чи андыгаа мартаж байгаа юм уу те? Oh my god. Оо. За чамд гомдлоо. За. За. Юу вэ? Тэсээ уучлаарай. Өө тайвандаа дээр үнэтэй амьдарчлаа. Ажил нь гайгүй. Оо, сайн сайн. Тэ тэгээд миний чамаас юм асуух гээд. Аа за. Тэ юу нөгөө бичсэн юм хасан байх те? Байна уу? Байна уу? Байна. Аа. Яагаад инээгээд байгаа? Яасан? Аа, би харин утас руу чинь залгах гэж байсан чинь харин чадсангүй, тэгээд мессенжерээр залгачихлаа. За. За, би харин нөгөө нэг малгана гэлээсэн чи. Аа нөгөө крашлд шүү дээ би Юу? Чамайг гэдэг. Юу яриад байгаа юм гээд. Хүү. Аа, би харин болзоонд өрөх гээд. Хай. Хурал ажил ажилтай байсан уу юу? За. Аа, чи энэ хагас бүтэн сайнаар завтай юу гэж асуух гээд. Байна уу? Байна уу? Байна. Аа, байна. Өөр чин крашладаг хүн байна. Аа. За, би өөрийг чинь болзоонд урьж болох уу? Одоо юу? Аа, үгүй энэ 7 хоногт л. Байна уу? За. Чи яагаад маялаад байгаа? Завгүй. Аа, ямар юу хийгээ завгүй байгаа? Гэртээ юм хийж байна. За, гэртээ яг юу хийгээд байгаа юм бэ? Хэлээч. За, би яг кол юм хийе юм чи одоо. Хөөе. За. Чи надад таалагддаг. Аа. Тэгээд би чамд болзоонд урьж байна. Хагас өдөр. Өнөөдөр үү? Хагас өдөр. Хагас өдөр үү? Хагас өдөр амжихгүй. За, тэгвэл завтай өдөр хэл. Сайн мэдэхгүй байна. Аа, би харин галерей орох гээд тэгээд чамайг сонирхох юм болов уу гэж бодоод байхгүй. Мэдэхгүй байгаа юм шүү. За. Тэгвэл бас нөгөө нэг юм зураг зургийг яриад шүү дээ. Тийшээгээ бас бол намд явбал. За. За, окей. Тэгвэл дөрөвт тавтахаас ч юм уу хэлье те. За. За, окей. Бай, хоолоо сайн идээрэй. За, бай. Өдөр сайн өнгөрүүлээ. За. За, йоо, тэгтээ. Йоо. Хүлээн хэлэх юм дээ. Тэгэхээр бол гурав дахь манайш нөгөөдөөс л хариулах л дээ. Гурав дахьд байвал яаж юм? Дараа 7 хоног ч юм уу? За, хоёулаа цагаа туулчих болох уу? За. Тав дахьд байвал яаж юм? Ажил дараа зарай 7 малын үед болох уу? За, 7-гийн үед тэгвэл кино үзэх үү? За. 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 За, баяр. Завтай өдөр ойр дугандаа алах. За, тэгвэл завтай өдөр чи байж та гэхдээ ажлаасаа гарсан мэт яахлаар завгүй гэдэг. Юу вэ? Шийтгүүлж мэдвэрлээд байгаа юм ааш. Гүү. Хаана вэ? Гадуур л энэ. Шийтгүүлээд байгаа юм шиг байх юм. Үгүй ээ, шийтгүүлээгүй. За. Би харин хагас өдөр 7 цагаас болзоонд ирж ийн өөр чинь. Яа. Йоо, инээгээд хүн хичээгээд тах юм. За. За, sorry. Одоо нэхгүй. За, тэгвэл хагасаанд уулзцгаая. За, тий. За, баяртай. За, бай. Йоо, намайг шийтгүүлээд байна л гэж бодоод байгаа шиг. Тийм, тэг. Тийм, инээхгүй гэдэг. Яа, бүр халуунчлаа. Тий. За, anyway, тий. Аа, тий, crush лдаг шүү. Тэгээд date хийвэл ямар вэ гэсэн санаатай байна. Үгүй, ингэж ямар тулгах юм уу? Аа, yes, sorry. Одоо хэлэхгүй бол яг дараа нь хэлэхгүй. Тий, яг мартна. Би нөгөө нэг одоо яг ажил дээрээ, тэгээ бас хичээл дээр яваа байхгүй. Okay. За, тэгвэл шулуухан 5 дахьд орой 8 цагаас завтай. Би мэдэхгүй. Хэзээ мэдэх юм ч. Дараа мэдчихсэн. Маргааш нөгөөдөр чинь 5 дахь шүү дээ. Би маргааш нөгөөдөр нөгөө багшийн төрсөд байхгүй манай нөгөө За. дээр тийм, тэгээд хэзээ тэмдэглэхээ мэдэхгүй байгаа учраас. Okay. За, тэгвэл юу ч нэг өдөр бодож байгаарай за. За. За, баярлалаа, баяртай. За, баярлалаа. Гэж хэлээд аниусан байт юм аа. <laughs> За, баярлалаа. За, энэ зөвшөөрсөн. Аа, магадгүй, мэдэхгүй, хэцүү. Тий, ер нь ингээд миний айгуу дотны найзын сайн найз нь учраас бүтэх магадлал айгуу багатай. Чи тэгээд дахиад хэдээ завтайгаа дахиад хэлдэг. Э завтай өдөр бол ёстой мэдэхгүй. Тэгээд ойрдоо заал авдаг юм болов уу гэж бодож байгаа. Тэгээд заал авах надад ямар хамаатай юм? Тийм. Тэгээд ер нь заал авах гэхээр айгүй их төлөвлөгөө байдаг болохоор заавал л гэсэн үг байхгүй. Заал авангуутаа тэгээ хажуугаар надтай уулзаж болохгүй юм. Болохгүй ш, амжихгүй ш. Okay. За. Okay. За, okay. За, тэгвэл яри, bye. За, яри. Йо. Гүрийчлээ. Яа. Одоо яана? Одоо яах вэ? Одоо яана? Сони те. Уулзах нь ч мэдэхгүй, уулзъя гээд байгаа нь мэдэхгүй заяа. Тэгснээ уулзахгүй гээд байгаа нь мэдэхгүй. Тэгээ яах гээд байгаа юм чи. Anyway, за. За, баярлалаа. Тэгээ явсан яваагүйгээ хэлээ те. За, okay. Баярлалаа. Бас сонирхолтой байсан шүү дээ. Хамт нөгөө нэг юу байд юм уу? Нөгөө кафе байсан шүү дээ, нэг амьтны мууртай нохойтой, өөрөө аймар мууранд хайртай, мууртай болохоор тийшээ дагуулж явъя гэж бодлоо. За. Өндөр байна. Гэхдээ гэнэт залгахаар бас жоохон эвгүй л юм. Аа. За. Karma is real. <laughs> Тэрийг хэлье да.